За сайн байцгаана уу? Хүн бол яаж хурдан баян болох вэ? Хэрхэн хялбархан мөнгөтэй болох вэ гэж ярьцгаадаг. Гэхдээ мөнгө олохоос илүү олсон мөнгө ухаалаг захиран зарцуулах нь хамаагүй чухал байдаг. Орлого нь ихсэн ч зарлан дагаад хэсэх юм бол та өөрийн хүсэн амжилтаа бүтээхэд улам хэцүү болно. Аз жаргалтай амьдрахын тулд эхлээд эрүүл сэтгэхүйтэй байх ёстой. Амжилтаа карьераа бүтээхин тулд эхлээд зохих ур чадварыг эзэмших ёстой. Харин баян болохын тулд мөнгөнд хандах хандлага эхлээд өөрчлөх ёстой. Энэ удаагийн дугаараар банк санхүүгийн салбарт 15 жил орчим ажилласан эдийн засагч, санхүүж, Балдорж зохиогчийн мөнгөний эзэн ба бол номыг хураангуулах болно. Танаас эхлээд нэг асуулт асууя. Та сард хэдэн төгрөгийн зардал гаргадаг вэ? Өмнө нь нэг судалгаа гарч байхад Монгол хүн тутмын 3/1 сарын зардлаа мэддэг байсан. Хэрвээ та сард гар дээр 1 сая төгрөгийн орлоготой бөгөөд зардал нь 1 сая төгрөг байвал санхүүгийн эрхчлөлтөнд хүрнэ гэдэг юу л бол? Зөвхөн мөнгө санхүүг илтгүй бүхэл зүйл дээр ямар нэгэн үр дүн зорж байвал ямар нэгэн зүйлийг өөрчлөхгүй болохгүй. Эйнштейн хүртэл адилхан зүйл хийгээ ондоо үр дүн хүлээхийг галзуурлал гэж хэлсэн байдаг. Иймээс эхлээд өөрийн зардлаа нэг ажиад үзээрэй. Зардлыг эдийн засгийн хувьд үндсэндээ хоёр хуваадаг. Тогтмол зардал ба хувьсах зардал. Тогтмол зардал нь байрны төлбөр, даатгал, утасны төлбөр, сургалтын төлбөр гэх мэт сар болгон гарах ижил төвчний дүнтэй зардлыг хэлнэ. Харин хувьсах зардал нь хүнс, үзэр үйлчилгээ, зугаа цэнгэл, эрүүл мэнд, ахуйн бараа гэх мэт за ер нь бол тогтмол зардлаас бусад зардал гэдээ ойлгоход болно. Гэр бүлийн төсвөө зохистой зохицуулах гэж байгаа бол нийт орлогынхоо тогтмол зардлыг 20%, хувьсах зардлыг 30%, үлдсэн 50%-ийг хуримтлах хэрэгтэй. Ихэнх хүмүүс дараагийн цалин орж ирэлт буюу бүх зардлаа гаргасны дараа үлдсэн мөнгөө хадгалах гээд байдаг боловч энэ бол өрхийн санхүүгийн хамгийн том алдаануудын нэг юм. Хүн өөрийн гарт дийлсүүл мөнгө байвал ямар нэгэн шалтгаан гаргаад нүд нь харагдаж байгаа бараагаа авчих гээд байдаг. Хүн л болж төрснөөс хойш угаасаа шуналтна. Хуримтлал үүсгэж өөрт амлчаад заа дараа сар цалин буух юм чинь ганцхан удаа гээд хувц сунар имээ тэмээ хэрэгсэл авчихдаг. Үүнээ сэргийлж зарчимч байх хамгийн энгийн арга бол цалин буулаад л шууд мөнгөө даалт хийх явдал юм. Мэдээж өмнө даадсан хэрэглээгээ танаа шууд цалингийнхаа 50% даалт хийнэ гэдэг хэцүү. Ялангуяа залуу байх тусмаа хэцүү. Эдийн засагч Фишерийн тодорхойлолт. Хүү хүнээс нь үл хамааран хатгалан зүсэх сэтэл залуу хүнд баг байдаг байна. Аргагүй хэдэн жилийн дараа ямар өвчин тусаж, эцэг гэр бүлийн санхүүгийн хямралаас хэрхэн хамгаалахыг боддог залуу хүн цөөхөн байх. Хинч гинти эрсдэл тулгарахад банк бүх санхүүгийн байгууллага хийсч зээл гуугаад явж байхыг ирээдүйд хүсэхгүй л байх. Тэр ч утгаараа аль залуу байх тусмаа санхүүгийн зөв мэдлэгтэй болох чухал шүү дээ. Аливаа зүйлийг ихлүүлэхдээ оройд нь гэж байхгүй ч эрт байх тусмаа сайн байдаг. Энгийн жишээ татъя. Та жилийн 8% хүүтэй хугацаатай хадгаламжинд сар болон 210 сая төгрөг хадгалдаг бол 18 жилийн дараа нийлэн л хүүгээр бодогдсон 108 сая төгрөгтэй болох болно. Магадгүй та хүүхэдтэй болохдоо энэ даасыг нээсэн бол 18 хүрэхэд нь хүүхдээ гадаад боловсрол эзэмшигэд ямар ч асуудалгүй дэмжлэг үзүүлж чадах байх. Хэрвээ та шууд их хэмжээний мөнгө хадгалж чадахгүй бол бага багаар эхлэхэд болно. Танд маш энгийн 52-7 оны хуримтлалын чаленжийг дэлгэсэн дээр үзүүлье. 7 оног болгон бага багаар мөнгөө хураах арга байгаа. Алиа зуршлыг олон удаа давтаж байж л хүн сурдаг. Иймээс тогтмол 7 оног болгон хадгалт нь үр дүндээ арга юм. Эхэндээ хэцүү санагдаж магадгүй ч сүлдээ хадгалахгүй бол харин ч хэцүү санагдах зүг дадал танд суух болно. Үүний та бичлэгээ зогсоож байгаад тэмдэгт дээрээ буулгаж олно. Алисэл номоо захиалж аваад шууд ном дээрээ бичсэн ч болно. За таныг 52-7 оны челленж эхлүүлж ирээдүйн санхүүдэд ач холбогдол өгч эхэлсэн байх гэж найдаж байна. Ихдээ зарлаа бууруулах тийм ч хялбар биш тул энэ тухай дахиад жаахан илрэнгүй ярий. Зарлаа бууруулна, мөнгөө хэмнэнэ гэхлээр шууд хэрэгцээг бууруулна гэж хүмүүс ойлгоод байдаг. Гэтэл энэ нь хэрэггүй зүйлс худалдаж авах болох гэсэн утгатай. Хүний амьдрал мэдээж тодорхой хэмжээнд зугаа цэнгэл хэрэгтэй байж болох ч эд материал гэдэг хүний аз жаргалыг тодорхойлохгүй. Харин ч эсэргээрээ их байх тусам улам хэцүү болдог. Бага зүйлдээ гамтай, бага зүйлдээ талархаж амьдарч сурах хэрэгтэй. Хэрвээ ямар нэгэн шин зүйл авах гэж байгаа бол үүний шалтгааныг эхлээд бодол цохино. Зардал болгон мэдээж шалтгаантай байдаг. Тэр бүнтэн биш л бол ямар ч шалтгаангүй хувц сунар шин машин авчихгүй шүү дээ. Жишээлбэл хямдарсан хувц гоё харагдаад авах гэж байгаа бол энэ үнэхээр хэрэгцээ юу? Альсэл шунлуу гэдэг шалтгаанаа бодол цохино. Зүгээр л өөрийн шунал гэсэн шалтгаан байвал энэ шалтгаанаа үгүй хийхэд болно. Ихэнх зарлын шалтгаан нь хувь хүнээс болдог бол хамгийн гайхамшигт нь шалтгааны үгүй хийхэд танаас ямар ч зардал гарахгүй. Ганцхан ухамсар хандлагаас бүх зүйл шалтгаална. Тэглээгээ таныг юу ч битгий ав гэж байгаа юм бол биш. Ямар нэгэн бүтээгдэхүүн үйлчлэл авахдаа үнэн нь биш, чанарт нь анхаарлаа хандуулах ёстой. Номын эсгээс эдийн засгийн энгийн ухааны тайлбарлаа. Алио барааны үн гэдэг зах зээл дахь ирэлт нийлүүлэлтээр тодорхойлогддог.
хүмүүс ихээр авахыг хүсэж байгаа буюу эрэлтэн зах зээл дээр гарсан хэмжээ болох нийлэлтээсээ бага байвал үн хөөсөрч эхэлнэ. Эсвэргээрээ нийлүүлэлт их байвал үн буурдаг. Жишээлбэл, сүүлийн үед йодтай жамсд авсыг аль бүр хүнснээ хэрэглэдэг болсон учраас эрэлт хэрэгцээ нэмэгдэхээр олдсон буурч үн тодорхой хэмжээнд хөөрөгдөлтэй болсон. Иймээс альва бараа бүтээгдэхүүний авахтаа хямдхан юм чинь гээд үн дээр анхаарлаа төвлөрүүлж авахаас илүү бодит хэрэглээ болон үр өгөөжийг тооцох ёстой. Харин ч эсвэргээрээ хямдхан юм авбал илүү алдагдтал хүлээх магадлалтай. Жишээлбэл, дөрвөн үлрэлийн дугуйгээд хамгийн хямдхан чанаргүй машины дугуй аваад тэр нэг зүйлийг тэсэлгүй хагарах, язрах, буудах зэрэг гинтэл гарах юм бол дахиад авах хэрэг гарч алдагдтал хүлээнэ. Яг үнтэй ижил цахилгаан тооны төхөөрөмж, галт тогооны хэрэгсэл, хувцсанаар автаа чанарыг нэг тавих ёстой. Би ч гэсэн сайхан хямдхан байна гэд нэрийг нь хэлэхгүй шалтгаан ер байдаг франчайз дэлгүүрээс 40 сая төгрөөр ноосон зам завсан чинь 3 удаа өмсөл өсөрчихсөн. Иймээс хэрэглэгийг хангах чанар сайдыг сонгох зарчим нь ийд хөрөнгөийнхөө идэлх хугацааг уртасгах, хэрэглээний явцад нэмэлт зарлууд гарахгүй байх давуу талуудтай. Мөн үнгүй юм үн зөнгүй байдаг гэдгийг санаарай. Хүн үнгүй зүйлийг ихэнх тохиолдолд хайрлаж хамгаалж хэрэглэдэггүй. Арахгүй шүү дээ. Өөрийн хөдөлмөр шингээгүй юм чинь. Үүнээс гадна гадуурх нэгдэр нэмэх нэг гихмэд маркетингаас болгоомжлох хэрэгтэй. Ямар нэгэн шалтгаантай болохоор тийм маркетинг хийх боломжтой байгаах. Мэдээж зарим чанартай байж болох ч ихэнхдээ хугацаанд өгсөн гимтэлтэй агуулгах чөлөөлөх хихмэд янзан бүрийн шалтгаантай байдаг. Бас нэгэн зүйл нэм сануулхад хүмүүсээс үнгүй зүйл битгий нэгж байгаарай. Амьдрал дээр найз нөхдөнд бизнес эрхлэхээр, жишээлбэл тоглолт зохион байгуулахаар мандаа нэг таагс өгчих. Кофе шоп нээвэл үнгүй кофе авах гихмэд зүйл ажиллагдаад байдаг. Ээлдээ, зачин юм сүртэй гэдэг ч юм уу. Гэхдээ ямар ч бүтээгдэхүүн үйлчлэлийн ярд хөрөнгө оруулалт, эрсдэл, хамгийн гол нь хүч хөдөлмөр гэдэг зүйл байдаг тул энэ андлагыг аль болох зовсоё гэж уриалмаар байна. За тэгэхээр одоо хамгийн чухал хэсэг нь мөнгө гэдэг бол тэр чигтээ зан төлөв болон хандлага юм. Хичнээн хурдан хөрөнгөтэй болсон ч буруу хандлагатай байвал төд удалгүй юу ч үгүй хоосон болно. Америкт гарсан нэгэн судалгаар лотерей тоочсон хүмүүсийн 44% нь 5 жилийн дотор хоосорч 70% нь дампуурдаг байна. Хэдий ч нэг хөрөнгөтэй байсан ч үүнээс үл хамаарч хандлага буруу байвал улам аз жаргалгүй болдог. Энэ нь мөнгө олж эхлэхээс өмнө буюу сурагч байхаасаа хүүхэд байхаасаа л эзэмшиж сурах ёстой зүйл. Үүнд орчин, хүрээлэл, нөхцөл байдлаас илүү эцгийн хүмүүжил хамгийн чухал байдаг. Жишээлбэл, яг адилхан гадны сургууль сурахаар явсан хоёр хүүхдийн харьцуулбал бодит амьдрал дээр нэг нь монголчуудад зөв шовцсаар хагаад суртан зөвлөжгүй ирж байхад нөгөөх нь боловсрлоо дэвшүүлж магистр сурангаа ажил хийж авах жишээ нэ. Өөрөөр хэлбэл зөвхөн мөнгөн дээр ч биш. Хүүхний амжилт гэдэг хаана ажиллаж амьдарч байгаагаас үл хамаар ямар хандлагатай хэрхэн амьдрах вэ гэдгээс шалтгаалдаг. Шаргуу хөдөлмөрл. Гэхдээ мөнгөний төлөө биш. Эрх чөлөө, амьдралын хүсэл тэмүүлэл, сайн сайхны төлөө. Танд хангалттай их мөнгө байлаа ч мөрөөдлөө биелүүлж чадахгүй юм бол баян биш. Хичнээн мөнгөтэй байлаа ч дургүй ажиллах хийдэг бол баян биш. Саятан, тэрбүүнтэн байлаа ч дэрэгдээ хайрлах, хайрлуулах гэр бүлгүй, найз нөхөдгүй бол баян биш. Тэгэхээр мөнгөний төлөө гэж явсаар аз жаргал биелэлдэх бүхнээс холдвол амьдралын утга учир алдагдана. Баян ав ядаов төр хилдэг шиг мөнгөөр мөнгийг олох хэрэгтэй. Харин тэр боллоо зөв шударга, ухаалаг хөдөлмөрлөх хэрэгтэй. Хенри Форд ингэж хэлсэн байдаг. Бүгдэл мөнгөнд хүрэх хамгийн дүрт замыг хайдаг мөртлөө хөдөлмөрлөж хүрэх хамгийн шулуун замыг тойрдог гэж. Хүн болгон санхүүгийн ертөнцид хүссэн хүсээгээ хүл тавьдаг мөртлөө харамсалтай нэхин хийцэг ихчүүд мөнгөний талаар хүүхдтэйгээ чөлөөтэй ярилцж чаддаг байх. Гэтэл уг ном дээр байгаагийн дагуу хүүхэд ирээдүйд ямар санхүүгийн хандлагатай болохт нь тухайн гэр бүлийн хүмүүжил гарцаагүй том нөлөөлдөг. Иймээс мөнгөний тал дээр үр хүүхдтэйгээ чөлөөтэй ярилцж зөв мэдлийг төгөөсэй гэж хүсэж байна. Энэхүү ном нь 6 бүлэг, 74 дэд бүлгээр мөнгө ба хандлагын талаар амьдрал дээрх маш шингийн жишээн дээр суурил бичигдсэн ном байгаа. Орлого, зарлага, хуримтлал, хандлага, манлайлал, мөнгө олон эдийн засгийн суурь ойлголт гэх мэт зайлшгүй мэдэх шаардлагатай олон мэдлэгүүд байгаа тул зөвхөн томчууд гэлтгүй ялангуяа хүүхдэд заавал уншуулах ёстой ном гэж санагдлаа. Номоо захиалах бол Booklogy-ээс 12 дугаар сарын 13 хүртэл хямдралтай үнээр худалдаж аваарай. Хүрүүлэн үгүй байгаа шүү. Өөрчлөлтийг өнөөдрөөс. Баярлалаа, баяртай.